Хоол боловсруулах эргэтэн системүүд болох жишээлбэл амны хөндийгөөс эхлээд аанус хүртлээ амны хөндий, улаан хоолой, ходоод, нарийн бүдүүн гидс, энэ талдаа элэг цус, нойр булчирхай гэд энэ бүх эд эргэтэнгүүд маань нийтээрээ хоол боловсруулах эргэтэн систем гэж нэрлэгдээд байгаа. Тэгээд энэчний ямар нэгэн алдаа гарсан бол жишээлбэл хоол боловсруулж чадахгүй, хоол нь шингэж чадахгүй, ходоод цанхаадаг, өтгөн хаталттай, элэг цусны ямар нэгэн асуудалтай байна гэдэг маань өөрөө таны бие бохирдсон байгааг илэрхийлдэг хамгийн чухал үндсэн шинж тэмдгүүд байдаг. Хэрвээ миний элэг цуснд асуудалтай, жишээлбэл цусны ургацагтай, цус маань өтгөрлөлттэй, нугалралттай, миний цус чулуутай штэ гэж байгаа бол таны бие бохирдсон байгаа гэж ойлгоорой. Та бидээ шимэгч тээж явна уу гэдэг сэдвээрээ өнөө орой уулзах болно. Энэ сэдвийг дэлгэрүүлж ярих учраас бүгдээрээ орой уулзъя.